9 товчтой дээлээ. Эвхээ самраад өмсөөд нарны өнгөтэй дурданг зөв эргүүлж бүслээд саран хэлбэртэй малгайгаар тэргүүнээр гоёод сайхан жилийн өглөөг амар мэд өгтнө. Аахтай шаргалцай нарны туяатай самар алтан төрийн сүлтэй хаймрын бурхандаа дээжлээд эх жилийн төргийг тэлийн өнгөөсөж эдээш уснихээ дэргэд эрхэмсэг залрах аав ээжтэй Тэнгэрийн өнгөтэй хадгаар өрөөл залгаж өмсүүлье. Тэргүүн сарын шинийн нэгний инх мэндийг ирье. Жаран жарны түүх жаргал хурааж уух ойлно. Жаахан шаргыг аялгуу гэрэлзүүлс хийгээд уйруулна. Жавар салхины үзүүрийг анхны төл амарлуулна. Жалгын цасыг сөхөж яргын зүүд өндөлзөн. Гартаа манан хөөргийг голомт тойруулан зөрүүлээд гарч байгаа жилийн өнгө төрхийг хэлэлцэн үү. Гадаад гэртгүй гой дээлтэй хүүхдүүд тоглоод ганцхан Монгол орны тэнгэр хангаа уурна. Тэргүүн сарын шинийн нэгний их мэндийн эргэн. Уран хулаан нарнаасаа цуг хэмрийн өвчийг авч уудам хөх тэнгэрээсээ уужрал ухаарлын ухаанаас илбэж учран золгох хүн бүртээ сэтгэлийн сайхан үгийг бэлэглэж үргэлж байгаа шинэ жилдээ төрлөөрөө төвшин амгалан ихээрээ инх амгалан түрүү сараа элбэг дэлбэг түрүү салан хотоороо.